Би аавынхаа нэг юм хөгжилтэй зам дуртай. Надтай аниме үзээд тэгэл амар гоё хөгжилтэй. Ээж тэгээ ээжийнхаа амар бүтээл зан дуртай. Ээж дандаа надаа миний технологийн юмнуудад тусалдаг. Би аавынхаа тууштай зангаар бахархдаг. Бас би ээжийнхаа нөгөө миний төлөө бүгдийг зөвлөдөг юм баярлдаг. Би аавынхаа надад бүх юмыг ойлгож чаддгаар нь бахархдаг. Харин би ээжийнхаа нөгөө үргэлж миний төлөө байдгаар нь баярлдаг. Би аавынхаа тууштай зан дуртай. Ээжийнх болохоор хөдөлмөрч тэгээд одоо юмыг ойлгож байгаа зан дуртай. Ингээд юмыг тууштай хэлждэг. Ха аавынхаа тууштай намайг үргэлж дэмждэг зандан дуртай. Ээжийнхаа нойр хоолгүй явдаг зандан дуртай хайртай шүү. Би ээжийнхээ хөгжилтэй намайг ойлгодог миний төлөө гэдэг зандан дуртай. Ээжийнхаа хөдөлмөрч тэгээ бас шудраг тэгээд бид хоёр байнга цаг гаргадаг занд айгүйх дуртай. А би аавынхаа бүх хүмүүсийг эргүүлдэг яадаг. Тэгээ бас дээрээс нь аавыгаа бүх нэр дээр байнга цаг гаргадаг айгүйх дуртай. Ээжийнхаа сайхан сэтгэлтэй зангаар бахархдаг. Харин ахынхаа муу зүйлийг сайн зүйл рүү чиглэж үзэх зангаар бахархдаг. Би ээжийнхээ хөдөлмөрч шудраг тэгээд намайг ойлгодог занд дуртай. Тэгээд аав бас аав ээж хоёулаа намайг хэцүү үед тусалж дэмждэг. Байнга ойлгодог. Би ээжийнхаа үнэн шудраг тэгээд ямар ч үйл миний ажил их дуртай. Тэгээд аавынхаа болохоор одоо нэг хөл өмг тоглохдоо дагуулж явна. Тэгээд бас компьютер тоглоом одоо PlayStation тоглохдоо дагуулж явдаг. Тэгээд миний хичээл байнгын тусалдаг нь дуртай. Би ээжийнхээ нэг нэг гэсэн сэтгэлтэй зандсан дуртай. Харин аавынхаа надад байнга тусалдаг нь дуртай. Би аавынхаа үнэн зандан дуртай. Би харин ээжийнхаа сайхан сэтгэлтэй дуртай. Би аавынхаа манлайлагч бас хөгжилтэй зандан дуртай. Ээжийнхаа төвчээртэй зангаар нь бахархдаг. Ямар ч хэцүү үед нь зүг байх дуртай. Тэгээд аав намайг зүг хөдөө зүг болж чадах дуртай. Би ээж аавынхаа ажилласан тэгээд их гол хоол хийдэг. Тэгээд намайг үргэлж ойлгодог зандан дуртай. Би аавынхаа тууртай үнэж намайг гэдэг зандан дуртай. Ээж хоолой намайг хэцүү үед бүх зовсон үед тусалдаг. Би ээжийнхээ зорилготойгоо тууштай гэдэг зандан дуртай. Харин аавынхаа үргэлж намайг тусалж дэмждэг. Ээжийнхээ туусч чадварлаг байдалд дуртай. Тэгээд аавынхаа болохоор байнгын хөгжилтэй эерэг байдаг дуртай. Би аавынхаа шантардгүй зандан дуртай. Тэгээд ээжийнхаа надад үргэлж итгэдэг зандан дуртай. Би ээжийнхаа үргэлж намайг өгдөг чаддаг байгаасаа мэдээж бити хүний дор ороосаа гэж агаа тэр үргэлж сайнаар бодох маш их баярлж байна. Би ч өөрөөрөө байдаг нь дандаа надад тусалдаг. Өөрийнхөөрөө байдаг нь би дуртай. Би ээжийнхээ шулуун шудраг зан дуртай. Тэгээд тэслээ. Би ээжийнхээ их цэвэрч зангаар бахархдаг. Тэгээд бас манай ээж их гоё дуулдаг. Аавынхаа үнэн шудраг зангаар бахархдаг. Би аавынхаа шулуун шудраг зандан дуртай. Тэгээд ээжийнхаа туусч найрсаг зандан дуртай. Тэгээ хоёуланд нь хайртай шүү. Би аавынхаа эрэлхэг зөрөгтэй манлайлагч зандан дуртай. Би ээжийнхаа гэр бүлийн гэсэн гэр бүлийн өмгөөлөлт зандан дуртай. Би аавынхаа хөгжилтэй намайг гэсэн сэтгэлтэй зандан дуртай. Харин ээжийнхаа төвчээртэй тууштай зандан дуртай. Би ээжийнхаа их ажилч зандан дуртай. Тэгээд аавынхаа болохоор үнэн шудраг зандан дуртай. Ээжийнхаа намайг гэсэн сэтгэл буюу үрээ гэсэн сэтгэл болон сайхан сэтгэлээр бахарч явдаг. Харин аавынхаа тууштай зам болон хөгжилтэй байдлаар байлтан дуртай. Би ээжийнхаа өгөөмөр зандан дуртай. Би аавынхаа зөвийг ойлгож чаддаг дуртай. Аавынхаа буруу зүс зөвийг санаачилдаг дуртай. Тэгээд надад үргэлж чичдэг дуртай. Ээж ааш таартай шүү. Би эмээгийнхаа надад үргэлж гомдгүй замд нь их дуртай. Манай аав ч гэсэн надад тууштай үнэн ч өөр ихтгэлтэй байдал нь би дуртай. Тэгээд ээжийнхаа эрхэмсэг надад үргэлж санаа тавьдаг нь хайртай. Би аавынхаа тууштай зандан дуртай. Бас ээжийнхаа дандаа намайг гэдэгт нь баярлдаг. Би аавынхаа хөгжилтэй зандан дуртай. Тэгээд бас Манай ээжийнхаа тууштай болон одоо бид эгч болон бид нарыг гэсэн сэтгэлд нь амар их дуртай. Тэгээд гой зурдаг болсон хоёрт би одоо график дизайн илүү анаагаас илүү сурч байгаа. Сайн уу аваа, миний эцэг эхийн өдөрлөгт ирсэн маш их баярлалаа. Маш их ажилтай байсан гэсэн надад цаг зав гаргаж миний энэ бичлэг үзэж байгаад маш их баярлалаа. Тэгээд та намайг ингээд айлын тав гэж ерөөсөө одоо юу гэдэг гадуурхдаггүй. Тэгээд үргэлж намайг хайрладаг, өмөөрдөг. Тэгээд хүссэн зүйлийг маань одоо авч өгдөг. Тэгээд заримдаа бас ингээд одоо юу анхааруулга хэлдэг. Тэгээд намайг гомдох юм бол бас ирж надад уучлах. Одоо яг миний хамгийн сайн найз юм байна. Маш их баярлалаа. Аавдаа хайртай шүү. Баярлалаа. Эцэг эхүүдэд маань ирсэн баярлалаа. Үнэхээр их завгүй байсан чинь надад зориулаад цаг гаргаад миний эцэг богоон ирсэн маш их баярлалаа. Та тэгээд нэг зүйлээ маш их анхаараарай. Тэгээд та тэгээд жааш тэ нөгөөтөө өгөөрэй за. Тэгээд та одоо яг садаас ирж байгаа чинь яг гоё хичээгээ сайн сураад сайн ажиллаа гэдэг үед. Тэгээд намайг бас үнэхээр их ойлгодог, намайг одоо уйлж тийхээр үнэхээр харамсдаг. Миний өнөөс бүхний хийдэг ийм сайхан агаатай. Тэгээд манай аг бас зэрэг байсан. Агаад үнэхээр хайртай шүү. За манай эцэг эхийн хэн ч ирж магадгүй. Хэн ч ирж магадгүй. За магадгүй манай ээж аав ихчирч ирж магадгүй. Ямар ч тэгэхээр аавд мэдчилгээ зөвшөөрч аваа та намайг одоо хүртэл одоо намайг өсөж бөмбөлгөж одоо намайг хэдий би байхгүй ч та мэдээж нэг жилийн 6 сард нь баг та шахаад нь хөдөө явчихдаг гэсэн ч гэсэндээ би аавдаа хайртай шүү. А хараа ээж гэл ээж маань та шүлэг бичгтэй мундаг. Гэхдээ хаяа бити намайг загнаад агаар тэр чинь мэдгатай төвөгтэй гэдэг. Гэтэ ямар ч танд хайртай хөл бүтэн намайг 12 жил өсөж бөмбөлгөж хинээс дутаахгүй дээгүүр гаргаж баярлаа. Тэгээд хаяа ч гэсэндээ таны ажил дээр сууж ийм тусалтаа маш их баярлалдаг. А харин манай анаа гэвэл анаа та тэгээд хаяа уцгаад байдаг шүү. Уцаа авахад тэгээд таны нүд хараа жоохон тийм болоо. Гэхдээ тэлээ санагдаа тэгээд надад гоё гоё авчирна шүү мартваа. Тэгээд ямар ч бүгдэнд нь ингээд хайртай шүү гэдэг ямар ч зүйл илэрхийлж. Ээжээ. За та юуны өмнө миний эцэг эхийн өдөрлөг дээр ирсэн баярлалаа. За тэгээд би ээжийнхээ намайг ойлгодог. Тэгээд юу ч болсон миний сайн туслагч байж тэгээд ярьж өгдөгт маш их баярлалаа. Тэгээд бас алдаа дутдлыг маань засч өгөөд сайн хүн болгож өсгсөн баярлалаа. Хайртай шүү. Миний маш их ажилтай байсан чинь миний эцэг эхийн өдөрлөгт ирсэн маш их баярлалаа. Тэгээд аавтай хамт гадаад руу явж биднэрт хамгийн сайн гэснийг нь авчирч өгсөн. Үнэхээр их баярлалаа. Тэгээд ингээд намайг бүжгээр ингээд явхад ер нь ингээд үнэхээр их тусалж дэмжиж өгдөг. Тэгээд би ер нь таны итгэлийг алдахгүй ингээд бүжгээрээ яваад гэр орноо цэвэрлээд гэрийн ажлыг үнэхээр сайн хийдэг хүн болно. Хайртай шүү. Түгээрэй. Сайн уу ээжээ, танд энэ өдрийн мэндийг хүргэе. Та битгий ажилтай байсан чинь одоо манай эцэг эхийн өдөрлөгт ингэж ирсэн танд маш их баярлалаа. Та намайг ингэж дэмжиж тусалж ойлгодог би танд маш их баярлж явдаг шүү. Тэгээд танд маш их их баярлалаа. Сайн уу ээжээ, танд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд өнөөдөр ингээ ажлаасаа чөлөө аваад энэ өдөрлөгт ирсэн танд маш их баярлалаа. Тэгээд хайртай шүү. Тэгээд таныгаа өргөлж охиныгоо ойлгодог, хайртай сэтгэл чинь маш их баярлалаа. Хайртай шүү. Тэгээд баяртай үзье. Сайн уу? Тэгээд таньда энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд миний эцэг эхийн өдөрлөгт ирсэн маш их баярлалаа. Тэгээд та ингээд намайг үгүй зэрэгтэй хүн болгож ингээд том ингээд өсгөж хүмүүжүүлсэн. Тэгээд хайртай шүү.